Ёо, яг алт болох чинь шүү дээ. Яа яа. Хоолыг нөхс юм надад энэ. Үгүй. Тэгвэл аргагүй шүү. Наа чи гиз өлсгөр хүн зодоодод байхгүй. Энэ одоо 50 хүрч байгаа шүү. Тий. Амдрил үзээгүй. Нилх хөвч ухаан тамгүй мэдв. Энд чи одоо авгаа байхгүй. Хүүхдөх. Тэгэл хар нилхасаа сэргийн ангаар явтаргал одоо бол сэргээс салааг байгаа. Ойлгосон уу? Ойлгосон. Бити өлсг. Гизний өлсгөл аж хүн аалаа шүү. Тий. Чад юм маа хийлч. Авдэр татга. Би хөвчөдөө ураа ичлээ шті. Энэ юу юм? Юкс хөвчөө шті. Яагаад ачи? Хөвчөө шті. Энэ юу юм? Захаа. Захаа. Захааг ингэ зурж бичдэг юм уу? Та нарт юм уу? Майныг уушаад. Хөвчөө шүхгүй. Энэ чи юу юм уу шті? Хоёр гар ингэ зураа ичсэн байх. Сайн байна уу? Баг юм аа. Энэ зүрх нь ямар өчтэй? Хайрт миний. Энэ юу гэж байна? Чиний. Хоёр хөх. Биш чин. Инхэр. Сайн уу? Яна ян нива. Чи нэр уншиж болж штэ хөөе. Чи найшрэ. Энэг хоёрын тоо зураад, уул зураад, лаа зурцсан байна юу юм? Хоёулаа. Энэ жирэмсэн үгэн. Хүүхдтэй. Асуултын тэмдэгэн. Болвол яасын би яна ян. Чиний найз зөвхөн чинийг уншаад ойлгох уу? Чи ойлгож гинөө? Ойлгох л юм байна. Тэгвэл тэр бас ойлгох л байх. Ер нь хүмүүсийн амьдрал та нарт ямар хамаатай юм? Хоёр биендэл болж байгаа үдтер болоо юм шүү. За тийм ээ тийм. Хөш. Чи ингэ битэнтэй яриахаа зүгээр яриадах юм. Тэгэд жавыг харгаж цаанаг бадж байгаа юм шиг сони яриадах болилтоо. Яа тийм зүгээр зодуулж байгаа хаяа бадж ярьж байгаа зодуулсан тэр шүү дээ. Гэхдээ бид нар л хэцүү юм биш тийм ингээд. Зүгээр ээ би төрөлхөө ингэж ярьдаг хэлцээ. Яй! Яй! Яс би. Яг тэ. Тот болсон. Аха. Харья. Май. Май багтээд билег өгч байгаа юм шиг. Наад чи харин чамд зөгч байгаа юм шиг. Хөөхөн шар шуу шиг ээ. Чав, чав. Чи намайг анхуудаа харж байгаа юу? Үгүй. Чи яаж яриад байна вэ? Ингэж л ярьдаг шүү дээ. Чи вацаад байна уу юу? Хөөе. Ном. Би 25 жил хайр бачсан. Чи дуусна уу те? Чи зүгээр ярьчих болохгүй байна уу те? Төрөлхий юм гээм. Оо чи. Жагсаалт одоо зогсож байгаа. Намаар бацаа. Би та нарыг дарах гэж яваа. Чи яах замд орж байгаа байш. Та хамс. Зүрх мөд хүнийг айгаа олон өнөг чинь. Энэ бол хүүхдийн цэцэрлэг биш. Би ч юмдаг манхаар утсаа яа. Чи нэг ч үг дуурахгүй ш. Зөвхөн миний асуултанд толгойд өгч хариулна ойлгосон уу? Энэ бол хөөхтэй цэцэрлэг ш. Энэ бол Монголын ардын хайр юм. Энэ чинь би ирчүүд төрөлт. Би 25 жил олон хам ирчүүдтэй жаргал золон гоовалцч. Өөрөө тань утлч. Дуулах тань дуулч. Жинхэнэ ирэх хүний амьдралаар 25 жил би амьдралаа. Яй. Тэр жигсох. Би энэ жигсац зогсох тий. За чи намайг команд л та. За харья. Намхан. Тэгдэггүй мазаа. Жигсаал доо. Ноо. Би шамаг номхон гэдэг юм шүү. Энэ 25 жилийн дотор манай сада хамгийн шилдэгэр байсан. Энд сада шилдэг ирчүүд гардаг байсан. Харин та нар
энэ нэр хүндийг та нар унгаач. Би танд хөргийн чихмэл тоглоом өгөө, та нарыг тоглох уу те? Аа? Оо энэ үү те? Хоол идсэн үү? Идсэн. Оо хоол идсэн. Тэгэд юу ч идэгээ явж байгаа аа? Та нарынд хоол идчихсэн юм уу? Та нарын дөхөрнө хамгаалж ирсэн. Та нарын гэрийн тэжээвэр хашиг багцд ирээгүй. Натга босго. Ядарга. Дахин дахин тонгоож босоор тоо шингэчихин. Зузаан гудастай болмоор. Саатлын гурван цэрэг анхааруулъя. Наатлын цэрэг дүрж хоолоогоо шахаж ярих юм бол сахилах сууна гэж мэдээрэй. Юу? Зүгээр үтсэ, надад зохгүй юм байна уу? Нөхөр төрхө. Илтгэж болох уу? Илтгэ. Ноол орчод ирэх үү? Чиор ко чиор! Би юу? Ушаал гадгаад бүрээд бүрээд! Ормоорг байхч оруулчих юм аа. Би зүгээр төрөлхийн ингээ яриа сурцсан юм аа дараа. Чи зүгээр нарийнхан яриад үсттэй. Аха! Тэ цаад фонд нэг базаа байгаад байгаа хөөхгүй. Чи зөвүүн зэрэгээ. Дараа! Ноол орчод ирлээ. Эгээд! Юу ч гардаггүй. Яах вэ? Эч чи эргэлтээр ирсэн байх ч үгүй дуулах. Жагсаал да! За! Ноо! Хөө! Баруун дэшир! Алгаар башгүй үүрээ! Түүрээ! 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 Ээ, минийхөө! Сайчдаг үүгээ тэрэн минийхөө! Ээ, чи! Минийхөө! Сайн ээ, чи! Сайн, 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 сайн! Юу энэ, чи? Ээ, чи нь вахад ээ, чи нь вахад! Юу тас яагаа сургүй алгуулчдээ миний! Ханиа түрлээ гэж хэлээл тэгэл таг! Хүний санаа зовоогод! Хайгүй юу? Аа, ээж нь наацхгүй те, хайгүй минийхөө. Ээж нь үүтэ хоол хийж ирсэн. За ямар хоол? Бууз. Бууз. Ээж нь хань бууз. Йоо, идэгөө яс удсан юм. Аа, ямар гоё дотн танд өндөр бай. Йоо. За байц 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 энийгээ зүгээ идэгээ сүлд нь олонтлаа мэх гэж болох юм гоож. Ээ, сонь сайхан юу байна? Ээж нь юу ахах те минийхөө? Гайгүй юу? Наньтай өөр юу вэ? Ээж нь үүтэс бууз авчих. За байна. За. А минийхөөгээ ажил нь яаж ядарч байна? Яагаад хэрэг сургууль мургууль дараа илтгэж болох уу? Яасан? Таарч гэж үтсэн юм уу? Чан дэмрөө тээ. Агуулт цэвэрлчтэй. Хээсэн. Зүгээр л. Эрэг. Цаагүй цаагүй гуугаа. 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 Өөрсөн сах ээжээ. Өөр юу ах үтээ? Минийхөө бити ингэж хүний хөөгтүүдэд хатуу хандчихээ л да. Ээж үтээ энэ чаар юм штэ. За за за. Илтгэх үү? Илтгэ. Бордч тороож байгаа юм уу? Би ээж тэрэг уулт асууж байгаа. Эрэг. Гугад! Эсэ үсчихтээ. Та үсээ үсээ ч нэг үсээ. Ээч. Минийхөө. Аа нэр цалин болсон. Оо цал гэсэн үү. Зааш гошгүй. За синий юмнууд би ороод хитнэ. Минийхөөгийн энэ цалин одоо ээжийнх нь 2 сарын тэтгэврийн мөнгөтэй нийлээд яг нэг өрөө байр бүрлдэж байгаа юм та минийхөө. Юу үлгэр шиг нэрдэв бэ ээж? Юу үлгэр шиг гэж чи минийхөө аз хэцтэй том болоо хүнтэй сууд юм байгаа зүтээ. Юу гэсэн нас 40 гэж одоо юу гэдэг 40 хүрсэн шүү дээ. За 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 за. Тэгвэл ээжтэй минийхөө хизээ нэг хань ижил юм бараа аруулчих чинь да. Ээжэ. Хүүний бүсгүүтэй танилцсан. Бүсгүүтэй танилцсан. Тий айтаахан дараа хүүхэн би. За болж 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 болж. Хоёр хүүхэдтэй. Оо за. Тэгээд мөр том болцсон ба эргэж ирэх гэдэг. Оо тийм үү. Тэгээд өнөөдөр намайг хүүхдүүдтэйгээ танилцуулсан. За. Ашкашк тэгвэл ээж. Таа очиж яах гэдэг маань балгаа ичсэн шүү дээ. За ээжтэй. Бүгд ч хүүхдүүд та яаж бодож байгаа юм бэ? За за за. Тэгвэл ээжтэй дараа танилцуулна шүү дээ. Ноо. За. Үси. Гүцтгий. За. Ноо. Эрэг. Гүцтгий. Хот буш. За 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 за. За ээж нь юм ин бид тавьж ээжтэй хурд ирээр минийх. Эш. Моо яаж юм жилэрэх тусам жижигрээд байх юм да. Оор үрдэс өсөд ирсэн юм шүү дээ. Орхи. Галтгоонд ажиллаж чи үсчихгүй байгаа заа. Үсчихгүй байх уу? Гүүхүү. Тэр үрцгийг аваад. Овооч. Оц. Болон сулзахс. За сэтгэл санаа ямар байна? Өтөөгөө хөө. Чаагч дуурахгүй шүү. Ааж дуурах юм бол би чамаа халагдаа халагч чөлөө өгөхгүй заяа. Холсон уу? Өлгсөн.
хүн чи чөлөө авахгүй юм байна л да. За наш дүүнрэ ярих юм байна. Ахны хоёун чухал ажил гарлаа заа. Би өнөө шөнө явчаад маргааш өглөө өрөөд. Дарга нараа асуулаа байгаа гэж хэлж байгаа. За тэгэл алдахгүй шүү. Тамиг хөөд дээрээ. Давраа дагараа гэж. Чи тэ үнтэрээ. Би ч юм 25 жил зал илчүүлтэй ажилласан юм шүү дээ. Хүнийг бас яагаад гэвэл ханцаг мэдэн шүү. Айгуул чи надад тоглоом хийж ич магадгүй шүү. Үгүй. Айгуул яаж юм бэ? Тута ярина цаа. Чи үнтэрээч. За дуу нэг тал алдахгүй шүү. Ах энэ шийдтгэж дээ. Би юу гэнэ? Зэрэг мотоныг алж шарих юм байна л да энэ. Үгүй ятаргаач ямаа. Яг жагчаг дараараа явах хэзээ хаанаас чийчихүүл гэсэн. Хамаг хонгоны мах чангарчих юм аа нэрээс. Хүс гараад үнхээр нэр дээр намайг яаж зүгээр үжиг гиндүүдэл гэсэн. Бүр нуухс тастагаалц. Лог гэл ингээл явчихсан. Олон дахин хонгоны мах чангарна гэдэг чинь отцгар мөхстэй болох шинж. Зя дараг байхгүй юу хийх үү? Харин үгүй. Мушдах уу? Тгий л да. Тгий чи 300 төгрөний өртөн шүү дээ. Мөнгө өгөл. Магнагаас ав. Надад өгдөө. Ажиг. Чи надад 300 өгөө шүү дээ. 300 өгөө. Чи надад бас 300 өртөн шүү дээ. Дундаа ич. За. Орон зай дутчихсан байхгүй юу? Тэр утгаараа ирсэн юм уу? Би дүүрээд ихэр нэг ингэж дүүрээд гэж ойлгоо. Яалаа гэж тээ. Юу, тэтэ дүргүй ирж байгаа юм чинь гадаа юм хум чинь байвал оруулчих тийм ээ? Байхгүй дээ, өөр ингэсэн юм уу даавад ирсэн дээ. Юу, нийт үлчихгүй юу? Тэг тэг. За за. Цайл би зайчлах. Ихтэй гал тогооны юм уу байгаа төв. Хавбаг. Сэрээ. Ганц ганц юм тод байх юм биш тээ. Аяг. За. Тавг. Гүцээ. За тийм дээ. Энэ чи ганц би ер хүн чи одоо өөр юу л хэрэгтэй вэ гэж тийм ээ? Юу? Галтгоонд нь нийлүүлчихв. За. За. Би хоёр хүүхдтэй хилцсэн байгаа. Тийм чамаг ирнэ гэд мэдчихэж байгаа. Ирэх байх. Хөө. Юу шавар олоо явчихва. Наа чи миний шавар. Өө, за яах вэ? Би арчич. Гүгүгүгүй яах гэж. Аа би өөрөө цэрэг байсан болохоо сайхан арчил та. Гүгүгүгүй чи юу гэж ирэх юм бэ? Үгүй ирэх хүнээр арчил. Гүгүгүгүй би өөр арчи. Ингээ би өөр арчи. Яах вэ? Хөш. Ээ чи юу хийж байгаа? Шал авчаад. Ямар сонирм байрлалтай шал арчио. Тэ миний том охин. Сайхан сууж байна. Гүгүгүгүй би өөр ачи яах вэ? Хөш. Ой! Та юу хийгээд байгаа юм бэ? Барин шал орчих. За, ичинд болчих бол. Би адилхан шиг төлөө аваад хүрээд ирлээ. Хурдхан нөгөө танилцуулъя гэсэн хүнээ танилцуулчих. Яагаад гэвэл би яарал байна. Чи гадныхаа гуталтай гэрд ороод ирсэн байхад чи яагаад үүдэнд гутал хайч мэддэггүй юм бэ?
уустара манайхыг цэвэр цэвэрээ ажиллаа. Зүгээр зүгээр. Өөрөө үсэнгэс нүцгээ тавчтай байна. Тийм учраас миний тавчиг хөлөө чихэд өмсчлөө шүү дээ ээж ээ. Одоо нэгэд өмссөн чинь танд бэлгэчихье заая юу. За за баярлалаа. Хүүши! Түчи тавчиг карманда чихэд биш үү? Аль ийш суугаад нэг аяах цай болгоод тайлшраа. За ямар ч байсан танилцчихье гэж бодож байна. Баахан гутлаа барьж очиж гараа угаагаагүй үстэй та. А за одоо хугаах дороо очно. Юм бол одоо хошоо ма нийлэл зогсчих хайшаа юм би юу гэсэн. Үгүй эгөө гарна халаа. Аснаад шүү сайн үнэ. За салгая. Эч. Хэ? Оо. Та хоёр унтлахны өрөөд орно уу? Үгүй энэ гар наалт. Ноол өрөө ханаа. Тийм. Аа гараа. Тэг. Эх хий надруу гоё. Миний яг анхудаа орж ирээд тэгээ жоохон сандраа жоохон эвгүүл яах шиг байна. Эвгүй юм аа, эвгүй. Эвгүүл юм байна. Арахгүй арахгүй тийм ээ минь. Нөгөө нэг алтан сүх гэтнийг маа сална гэсэн чи боон уур уцаар зүгээр. Йоо балраа. Хин бэ хин. Эч хүн ирлээ. Хүн си яли. Зал. Ие хөр хитөө. Загчин уу? Ястай хөрхөн биш тийм миний үуч. Одоо тэр тэрэгмэрэгтэй байх тун байгаа үстэ. Байх ёстой гадраал байлтай эн чин. Эх татгын ба бити хүлээд байгаа шүү хайшаа юм би зүгээр. Энэ одоо төрсөн юм байж айгу тэлсэн юм шиг харсан. Үтэр яаж тавгач явах гэдэг юм шиг. Сайн байна уу ч байхгүй. За яах вэ яах вэ? Хичээгээ яах юм бэ? Зайли. Нөгөө ижийн хин яриад идэг нөгөө хүн чи ирсэн шүү дээ. Ирсэн үү? Аа ирсэн. За одоо танилцсан шүү дээ минийхөө. Аль энийг ав. Ус толгоогоо угаагаад гараа зэр минийхөө заяа. Ийм их ямар юм нугаад юм чи. Зоха. Оо. Очин дэлхийн татваргын муутартай ажил усгоожод болдгоо. Тэр янзлуулахгүй. За зүгээр зүгээр янзлуул. Өөгөө. Миний нүур гараа альчураар хин нэг нүур гараа арчсан байх юм. Урд нь зүгээр байранд л байсан. Зарим нэг нь ноцтой бас битж байгаа байлгүй те. Айга олон альчураа зэрэгцээд байхаар нь хамгийн ойрхоноос нь арчсан. За яах вэ яах зүгээр зүгээр заа. За ишаалээ. Цуга сайхан тайвшир. За. Хүш. Миний хүү ирсэн шүү дээ. За за. За энэ ир хүмүүс байна да чи. Хорондоо сайхан танилцсан юм. Тий, зүгээр санаа зовхын байхгүй. Битээ сандраарай. Зүгээр зүгээр. За. За би уу татхыг. Миний хүү чинь цэрэг юм байна. Би өөрөө офицер хүмүүстэй. Чи бид хоёр хил ама их амархан олцох юм шиг санагдчихлаа. Би ээжтэй чинь танилцаад нэг удааг үлдээ. Гэхдээ бид хоёр богино хугацаа сэтгэл санаагаа их сайхан ойлгоцсон л байна. Миний хүү нааша суугаач л. Ада нааш өрөөд чинь сайхан ярилцсан юм. Танилцсан. Үгүй зэрэг хүн байж юу их юм хийв гэж чи. За зэрэгт очиж удаж гин үү? Удаж гин үү? Яаж вэ гайгүй юм? Даргатал болоод ээжлээ. За тэгээ гайгүй болно доо. Гүч надад алчуур авчих та чи биш. Юу маягтай. Үгүй. Нэг нь тарцсан юм чи ороод ирэх. Чи юу хийж байгаа юм бэ? Автага уцхгүй. Аав чинь хаана? Өөдөө сараа сууж. Би чиний аав биш. Одоо миний аав болно. Уучлаарай наа таачихгүй. Юу? Миний ойлгосноор чи оргоод ирчээ дээ. Автага уцхгүй. Би ч юм чөлөө өгөөг баха. Одоо өгч хөхөө. Алчуурн дор юу хийж байгаа? Автага нүүр тулж үзөөл. Юунд сүрхий тулд юм бэ?
За. Танилцчихв үү та. Намар таних юм байна өө. Өө тийм үү. За энэ чинь миний нөгөө хайртай хүү шүү дээ. Цэрэг юм байна шүү дээ. Ээ. Дарга юм байна шүү дээ. Тий шүү дээ. Аа чи чөлөө аваад ирсэн үү те. Тэгсэл гисэн. Автага уулзгаар чи манай дарга. Үу явуулгүй яг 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 гэдэг. Бараг хөөгд явуус. Бид хоёр армийн хүмүүс учраас бид нарт ярих юм их байна л да. Тэглгүү дээ тийм ээ. Нэрэт хий шүү дээ. Сайхан суугаад ялц. Миний хөсөө. За, одоохон хоол боллоо. За з. Чиний итгэлийг алдлаа. Аваад идэх бай. Түгнэж. Би чиний аавч би чиний дарагч. Аваад идэх. Яа нэг гэж. Ээч. Аа, тэгсэн үү. Тиймэрхүү юм болоо. Юу ярьж байгаа юм бэ? Цэргийн нууцөө. Оо за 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 за. Нууц юм бол одоо ярь ярь. Би байгаад яах вэ? Цэргийн ус ярьж гинөө. Оо за за. Юу? Хоол болчихлоо. За за. Дээж юм садах уу? Хоолшоод. Ээж. Оо. Найз нэр ирж гин гэж оруулчих уу? Тэвтэг миний хүү тэгэж дээ. За, нэш. Яа? Оо за. Идэл үс дээ. Харин тэгвэл. Эцгээ. Яа. Утра сайд чаад манай автаа танилцсанаа. Автаа аавч юм. Танилцла. Хоолы чин гартар танилцсан да. Манай аав гэж үнжикарны аага. Тийм үү? Танилцгоо. Танилц. Үнэн байц. Үнэн үнэн дуучих. Маань явчих юм. Гасан танилц. Ясбе. Хэ? Эй! Чам! Юу гэж ой? Ава. Кэфта. Боса. Кэфта. Эч, боса. Бидээс. Боса. Сгос. Ачаад. Боса. Та боса. Боса яа мэт дээ. Яа. А боо халуул. Та нар удаа босоо чамар будаа түжиж байгаа болчмор удаа энэ чинь. Асуу сураа хазаа. Цогцоо. Эч. За. Хурд гараад ирээ. А та хаад. Бити бас бити бас. За. Хурдлаар ээж. Я босоо. Хурдлаар ээж. За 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 за. Нэг, хоёр, нэг. Юу хийж байгаа юм бэ? А хүүхдүүд л жоох юм зааж өгөөл. Мөсөгтө өвдөг тохоо өвдөг тохоо шүү дээ. Аа. За сайн уу миний хүүхдүүд? Сайн уу тохоо гэж? Сайн сайн сайн. За алий. Таны бид ингээд дангу. Дангу дангу. Сайн байна уу? Үгүй. Миний хүүч нүдээ яачав ээ? Нүд үү? Ээ. Нүд үү? Нүд үү? Аа нүд үү? Нэг гоц зов тохолоо. Гү тэгээд тэр чинь юунд нь баярлаад ээ. За энэ чинь миний хүүгийн найзууд. А сэргэлэн залуучад байна. Ээ тийш дээ. Энэ ах цэргийн дарга хүн байна те. Тийш дээ минь хөө. Би ч гэсэн юм цэргийн дарга болох гэсэн гэж дандаа боддөө шүү дээ. Ажи нэг өмсөө үзье да. Төш. Загчин аж хавах чээ. Загчин өө загчин. Хаа нэг өмсөлтөө. Ачаа арта. Хад ицсэн үү? За яах вэ? Би хүүхдүүдтэй танилцсан. Өө тэгэж л юм чинь. Байлгач хан зэрэг. Яасан? Ягч бай. Жаа. Сайн байна уу? Баяр магнэ. Баяр магнэ. Баяр магнэ.
Яагаад байгаа юм бэ? Зали би хоол аваад ирэй. Гүү гүү бид нар явлаа. Гүү юу хийж байгаа юм бэ? Йоо нөгөө чөлөөний хугацаанаас сэтэрх юм бол сахилах суугаа ялтай. Тэгэхээр явсан дээ. Тийм хэцүү байд юм уу? Бүх юм яс цагаараа байдаг болохоор. Очингууд дарагстай алж өгөн шүү дээ. Тийм ээ. Одоо чамд гайг байха мань горов яана. Шат уг нь хоол идээд явсан. Зүгүр зүгүр цэргүүд орой хоол хангалттай идчихэж байгаа. Тэгвэл айгүй сайн садддаг штэ хоолндоо. Гэхгүй юм шиг байл нь штэ. Завс юу лээ эднэр чинь одоо 7 өдрийн 4 өдөрт нь манай шүний 2 цаг гэж хоол идчихээ 4 цаг нь гараа явдсан ш. Ахаа. Буруу газар буруу юм ярьж байна да ээж мэнэ. Яг 2-оос 4 цагийн хооронд захирагч нар нам унтсан байдаг юм л да. Харин тий яг тэгдэг гэж хэлээ. Тэгээд болоогүй наадвал чи надад их сайн штэ. Ирэхтэй биш тийм ээ. Надад ч нэг гурил будаа төмөс юу хээх авчирнаа бас. Одоо тэгээд тэрнээс өөрөө идэндээ тийм ээ. Эцэст тусах чи зүйл дээ. За тэгээ бүгдээр хайранд байгаа юм байна. Таарлах байлгүй дээ. Таарлт үл зөөлөн уулзаарэ. Баяртай найз яава. Ийм сайхан хүүхдүүдтэй шүү дээ. Өө. Яасан миний хөө? Нүгэ алтас өчн шал сохтуу ярьж байна. Одоо хүрээ дэр нэгжин таны үгэнд дуртан таарлаад явуулчих цаа юу. Юу ч юм чи. Хүүхдтэй байж байна шүү. Бирд. Өнөөдөр миний архин дурсны 5 жил өө. Тийм болгоо агшин тавьж тэмдэглэнэ. Би чамд хэлдэг үсттэй чи архи тар суугаа би хаач таарахгүй тохирохгүй гэж ярьдаг үсттэй. Чи бас тахмигдсэн. Хэсрээд өгнө. Бэж миний хөө. Бэж хөөчөө. Натаа хүн бэ. Гм манах нэг юм хөөгдтэй юм аа. Тэгээд уг нь зүгээр санаа зов. Жохон согтцол байж шээ. Харин тий уг нь салцсан байхгүй юу? Тэгээд салж өгөхгүй. Яадаг юм? Бензин үн нэмэгдээд байгаа юм чинь би арих уухгүй яадгийг. Хөөслөр хатам байж. Одоо миний хөө явчих цаа юу? Энэ юм бэ? Энэ ижих найз байгаа миний хөө цаа яах вэ? За дараа нь ирээд миний хөө төхөө. Цэргийн үн зодож үтээгүй юм биш үү? Би байх юм болтгүй. Энэ ээж ишээ байж. Бай. Одоо дүртэй. Би хөө болтгүй маань. Би дээ жоо согтсон маань одоо ороод амарч цаа юу? Хамаагүй согтсон юм болохгүй шүү дээ. Ойлгосон уу? Би ороод хоёр ус алчаа гараад цай. Эцээр архины даруулга хийчмээр нөхрөө үгүй юу? Одоо амар за. Ойлгосон уу? Чи одоо юм яриад. Яасан? Оо хоёр ус алчлаа. Уучлаарай хаа. Дахиж би ингэхгүй. Хүү алтас үхвэ. Алтас үхвэ. Яаж байгаа юм бэ чи? Яаж байгаа? Боо юм болт энэ чи. Юу бидний хувийн амьдрал гадна дотны ногоор суцдаг бас пад байхгүй шүү. Хар чимээг байгаач те. Юу? Нөгөө анх удаа уулзаал жоох эвгүй байдлаа өгч чо яач. Зүгээр тэгж би ойлгоч. Жоох өгцөн морж ирээд бас асахгүй шүү. Яван дээр орж гараад болох байх юм те. Зүгээр зүгээр. За сайн байна уу? Сайн сайн байна уу? Юу юм бэ? Хороо орноо шинээр томлогдсон байц агч байна. Танах хэнийх гэдэг айл уу? Аа за. Манайх уу? Жавлангийнх гэдэг айл байна. Жавлангийнх. Амбул хэдүү? 3-3. Амбул 3. Энэ охин та наа охин уу? Тийм ээ, энэ миний охин. Энэ хэнийх юм гэж явах уу? Жавлангийн гэрэлтцэг. Жавлангийн гэрэл. Биш ээ. Жавын гэрэлтцэг байна. Манайх чинь жавих гэдэг айл шүү дээ. Үз. Жавын гэрэл. Тэ, жавих гэдэг айл. 3 гэсэн тийм ээ. Хөөе, байц. Жав нь ороо 4. Үз. Ирэх хүнийг та нар хааяач гисэн хайрлаач ирэлхт явчихаас өмнө ханийн жаргал эдлүүлээ. Ир нөхөрч нүгүй бол гэрийн чин цай эцгүүрн, эрдэмт хөвүүд нүгүй бол төрийн чин цай эцгүүрн, эр цэрэгч нүгүй бол
их урамчин эцэг үер нь эрчүүдийг та нар хаяач гисэн хайрлаач эрэлхт явчихаас өмнө ханийн жаргал эдлүүлээ.